Өнөөдрийн NBA-ийн талбайд юу юу болоод өнгөрөв, хамтдаа харцгаая. Нэгэн фэн Draymond Green-ийг Angel Reese гэж дууджээ. Green үнэхээр уурласан бололтой. Гэхдээ зүгээр байхад нь Angel Reese гэж дуудаагүй нь лавтай. Bench. Cardoso with the miss. Angel Reese picks it up, which she's good at. Getting another offensive rebound. She says, "Give me that." How about another? Persistence trying to pay off. Jones gets a piece. Angel Reese won't give up. Jones with another. The basketball. Ben Green for the layup. He'll follow his own. Can't keep it left. It'll be Jimmy. Moses Moody өнөөдөр 32 оноо 3 таслалт 8 холын зайн шидэлт. Warriors-ын түүхэнд нэг үед 7 холын зайн шидэлт оруулсан 3 дахь тоглогч болжээ. Өмнөх нь Steph Klay 2. Coby White улирлын дебютээ хийсэн учраас Bulls хожигдов. Keyonte George өнөөдөр 34 оноо 6 дамжуулалт 4 таслалт. Бас нэгэн гайхалтай хожлын шидэлт. Лаури Маркканен өнөөдөр 47 оноо 7 самбар 2 таслалт 2 хаалт 6 холын зайн шидэлт. Гайхалтай. Magic lost, man. Come on. Come on. No, he doesn't. Durant still one-on-one. Durant into the paint. Come on. Durant rises up. Durant. Fuck. Fuck you, Kevin Durant. Fuck. Кевин Дюрант өнөөдөр 35 оноо 5 самбар 6 дамжуулалт. Сенгүн 30 оноо 13 самбар 8 дамжуулалт 2 таслалт. Magic-ийг нэмэлт цагт хожив. Дэни Авдиа өнөөдөр 29 оноо 6 самбар 7 дамжуулалт 2 хаалт. Shaedon Sharpe 36 оноо 4 самбар 6 дамжуулалт. Гэсэн хэдий ч нэмэлт цагт хожигдов. Купер өнөөдөр 21 оноо 8 самбар 5 дамжуулалт 2 хаалт, нэг ч бөмбөг алдаагүй байна. Клей өнөөдөр сэлгээнээс 19 оноо 5 холын зайн шидэлт. Хааяа сагсаа тоглолцноо бас. No Wemby, no problemo. Fox өнөөдөр 28 оноо 11 дамжуулалт. Хуучин багаа талбай дээрээ буулгаж авав. Dillon Brooks өнөөдөр 34 оноо 6 самбар 1 дамжуулалт 3 таслалт. Дааш дөрөвдүгээр үед 20 оноо бариулж хожигджээ. Boston Clippers-ыг хожив. Хожигдсон хэдий James Harden 37 оноо 7 самбар 8 дамжуулалт. Мань хүнд тусламж хэрэгтэй байна. Хэн нь энэ улирлын хоёр дахь хожлоо авах тухай цусурсан ширүүн тулалдаан. Вашингтон лигийн хамгийн суга баг гэдэг нь албан ёсоор батлагдлаа. Саяхан G League-д байсан LeBron James гэдэг залуу Lakers-ийхэндээ бэлтгэл хийгээд эхэлжээ. Удахгүй NBA тоглох үе дээ. Anthony Davis дахиад 7-оос 10 хоног гүнжинэ.